За Японд ажиллаар айлчилсан ерөнхийлөгчид Оюун Эрдэнэ өнөөдөр эх орондоо ирсэн байна. Тэрээр олон үйл явдал давхацсан өргөн цар хүрээтэй ажилуулсныг онцлон тэмдэглэжээ. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ Японы улсад айлчлах хугацаанд цог жавхланд эзэн хаан Нарухитод бараалгаж, ерөнхий сайд Суга Ёшихидэтэй аль биесээр уулзсан. Мөн Олимпийн нээлтийн ажиллагаанд оролцож, Японы эрх баригч либерал ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга, Японы парламентийн төлөөлөгчдийн танхимдох Япон Монголын найрамдлын бүлгийн дарга, Японы парламентийн зарим залуу гишүүн, мөн Японы улсын эдийн засгийн сэргийн босголт, COVID-19 цар тахалтай тэмцэх асуудал хариуцсан сайд болон Японы халдварт өвчин судлалын үндэсний төвийн удирдлагтай уулзсан. Цагийн тулгымцсан болон хоёр талын хамтын ажиллагааны асуудлаар ярилцсан юм а. Анхны ялчлалаа тэрээр ингэж дүгнэж байна. Ялангуяа одоо энэ хөшгийн хөндийн онгоцны буудал зэрэг ийм томоохон стратеги хөрөнгө оруулалтууд ороод цаашлаад яг үргэлжлэх энэ зүйлийг одоо бас хилцэл хийх зайшгүй шаардлагатай байсан. Тэгээ хөшгийн хөндийг одоо хаб буюу одоо цогц байдлаар хөгжүүлэх тал дээр засгийн газрын дэргүүнтэй бас ярьсан. Цаашлаад төшгийн үндийн маань өөрөө одоо ийм дагуул хотолж одоо хөгжих бас зайлшгүй шаардлагатай. За богдхон төмөр зам явна. За энэ нь өөрөө Улаанбаатар хотын төвчрлийг одоо шийдвэрлэх ийм одоо үндсэн суурь шийдэл болох учиртай. Тийм учраас энэ одоо дэд бүтцийн том хөрөнгө оруулалтын дээр хамтарч ажиллах талаар санал бас солилцсон байж байгаа. За мөн Улаанбаатар хотын төвчрэлтэй холбоотой Улаанбаатар хотыг тойрсон хурдны замын асуудал байгаа. За энэ тал дээр одоо бас анхаарал хандуулж хамтарч ажиллах талаар талууд санал солилцсон. За эрхчлэлийн хувьд бас дипломат харилцаа тогтсны одоо 50 жил юм болно. За энэ агуулгаараа одоо бас залуучуудын жил болгож шилдэг 50 залуучуудыг солилцох. За тэр дундаа одоо мэдээлэл технологийн чиглэлээр инженерид бэлтгэх тал дээр бас талууд харилцсан тохиролцсон байж байгаа. Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Японы улсаас буцах замдаа бүгд найрамдах Солонгос улсын ерөнхий сайд Ким Бугьямтай уулзаж, хоёр орны иж бүрэн түншлэлийн харилцааг стратегийн түншлэлд хүргэх эдийн засгийн төслүүдийн талаар санал солилцсон байна. Мөн бүгд найрамдах Солонгос улсын Эгзим банкны удирдлагуудтай уулзсан. Уулзалтын үеэр Солонго 1-2 орон сууцны хороолол барих, Баянгуулын аманд түрээсийн орон сууц барих, 10 аймгийн төвийн дулааны станц барих зэрэг төслийн хэрэгжилтийг эрчимжүүлэх талаар санал солилцсон байна.